Ердөө ганц минут сонсоод үзээрэй. YouTube channel-аа hack-туулчлаа. Сүүлийн үед Монгол YouTube channel-ууд YouTube channel-аа ихээр hack-туулж байгаа. Мэдээж зарим channel-ийн хэдэн жилийн хөдөлмөр юу ч үгүй hack-туулаад өөр хүнд алдаж байгаа нь харамсалтай. Яаж халдлахад өртөө hack-туулаад байна гэж юу? Хамгийн нийтлэг арга нь яг л YouTube-ээс явуулсан юм шиг мэйл явуулдаг ба уг мэйл дээр мэдээлэл шинэчлэнэ үү гэж мэйгээд нэг линк байршуулсан байдаг. Тэгээд линк рүү нь ороод мэдээлэлээ шинэчлээд дуусахад YouTube channel hack-туулахад бэлэн болсон байдаг. Энэ зөвхөн наад захын жишээ ба зарим хакеруудад та зөвхөн явуулсан линк дээр нь дарахад л хангалттай. Facebook, Instagram, Twitter ч мөн адил уг аргаар хүмүүсийн аккаунтыг hack-тах нь элбэг. Тийм сонин шижигтэй линк дээр битгий дарж байгаарай. Тэгээд тэдгээр YouTube channel-ууд channel-аа буцааж авах боломжтой байдаг уу гэж юу? Мэдээж боломжтой ба удлаа гэхэд сар, хурдандаа гэхэд 2 3 хоногийн дотор буцааж авах боломжтой.